GrandMed эмнэлэг нь анх 2009 онд байгуулагдан 15 дахь жилдээ үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байгаа баялаг түүхтэй хувийн хэвшлийн ууган эмнэлгийн нэг билээ. Өдгөө бид 100 ортой 300 орчим эмч зөвлөгч эмнэлгийн ажилтантай төрөлжсөн нарийн мэргэжлийн эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх магадлан итгэмжлэгдсэн 3 дугаар шатлалын эмнэлэг болон өргөжиж, нуруу нугасны бичил мэс засал, дурангийн мэс засал, үений дурангийн мэс заслыг эх орондоо амжилттай нутагшуулж чадсан. 2016 оноос эхлэн тасралтгүй эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай хамтран ажиллаж, эмнэлгийн тусламж үйлчилгээг ард иргэдэд эрүүл мэндийн даатгалаар хүргэж байна. Бид өдөр тутам үйлчлүүлэгч та бүхэнд мэс заслын тусламж үйлчилгээ, мэдээгүйжүүлэг эрчим дэмжилгээний тусламж үйлчилгээ, хүлээн авах яаралтай тусламж үйлчилгээ, оншилгооны тусламж үйлчилгээ буюу клиник, молекул биологийн лаборатори, дүрс оншилгоо, хэвтүүлэн эмчлүүлэх тусламж үйлчилгээ, сэргээн засах тусламж үйлчилгээ, амбулаторийн тусламж үйлчилгээ, урьдчилан сэргийлэх үзлэгийн тусламж үйлчилгээг цогцоор нь хүргэсээр ирсэн бөгөөд олон улсын стандартад нийцсэн шилдэг, чанартай, аюулгүй, шуурхай үйлчилгээг үзүүлж Төв Азийн тэргүүлэх эмнэлэг болон хөгжих эрхэм зорилготой билээ. GrandMed эмнэлэг ISO 9001:2015 олон улсын чанарын менежментийн тогтолцоо, эрүүл мэндийн лабораторийн чанар ба чадварт тавигдах MNS ISO 15189 2015 стандартыг тус тус амжилттай нэвтрүүлсэн бөгөөд цаашид бид үйлчлүүлэгч төвтэй сэтгэлд хүрсэн үйлчилгээг хэвшүүлж, тэдний аюулгүй байдал, сэтгэл ханамжийг илүү дээшлүүлэх зорилтын хүрээнд JCI олон улсад магадлан итгэмжлэгдсэн амбулаторийн тусламж үйлчилгээг нэвтрүүлэхээр тус тус зорин ажиллаж байна.